50-д суралцсангаа ажиллах хөтөлбөр 50-ны Миндагийн сургуультай хамтран 50-д суралцсангаа цалинтай ажиллах хөтөлбөрийг та бүхэнд хүргэж байна. Сар бүр ойролцоогоор 660 ам долларын цалинтай ажиллаж, тэндээс сургуулийн төлбөр, оюутны байр, даатгал, сургуулийн хураанд болон бусад хэрэглээгээ хангаж, сар бүр ойролцоогоор 200 ам долларын цалинтай суралцна. Ингэснээр тухайн оюутан 100% тэтгэлэгтэй цалинтай суралцж, санхүүгийн хувьд бий дааж суралцах ховорхон боломжтой болж байгаа юм. 50-ны шидэг зуур сургуульд багтдаг Миндавагийн сургууль нь хүмүүнлэг, менежмент, дизайн, хэрэглээний шинжилгээ ухааны 4 салбар сургуультай бөгөөд өнгөрсөн 10 жилийн хугацаанд үйлдвэрлэл сургуулийн байгууллагын түншлэлийг өндөр хэмжээнд хөгжүүлсэн сургууль юм. Сар бүрийн цалин 670 ам доллар буюу 10 сард 6700 ам долларын цалинтайгаар ажиллана. Ингэснээр сургуулийн жилийн төлбөр, оюутны байр, сургуулийн хураамж, ном дэвтэр, даатгал хасаад 10 сард та 2287 ам доллар буюу сард 200 ам долларын цалинтайгаар ажиллах юм аа.